Танил коммент дэвшлэнд өрцөн үед Кагоци бидний туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үрдүүтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Араа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel. Дөрмөнд хүргэе. 2018 оны 11-р сарын 20-ны өдрийн мегмар гараг. Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 1 минут. Та бүхэн цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртоо цугаарай. Таны үнцэл бодлыг бид яг энэ цаг мөчөөс 45 минутын хугацаанд цензургууд дамжуулахад бэлэн байна. Бидний ярилцах сэдвийн хүрээнд бас сан сэтгэлдээ ТV-с Mongolia гэсэн пэйжээр цензургүй илгээх боломжтой гэдгийг тодтогч уламжлая. Олон асуудал нийгэмд яригдж байна. Олон асуудал бас олонний анхаарлын төвд байна. За ямар ч байсан нийгэмд нэлээд хүндрэл нэлээд таагуур амьсгалыг үүсгэж байсан хэд хэдэн асуудал бас өнөөдөр гацаанаас гарч байгаа гэсэн ийм мэдээллийг бас засаг төрөөс холбогдох байгууллагуудаас хэвлэл мэдээллийн байгууллагуудад хүргүүлж мэдээлүүлж байгаа шиг байна. За юун түрүүнд бас Өмнөговь аймаг Гашуун Сухад чиглэлд үүссэн нүүрс тээврийн замын очир дарааллыг шийдвэрлэх чиглэлээр засгийн газраас тодорхой үүрэг даалгавар авч хэрэгжүүлэх төрийн албан агчид ажиллаж байгаа гэж байна. За энэ чиглэлд бол нүүрсний замыг бол нэг игнэг нь бүрэн хаасан гэж байна. Одоо буцах игнэг бол 100% хаасан. За өөрөөр хэлэх юм бол очролцсон 170 км үргэлжилсэн тэр нүүрсний машинуудыг 2 игнэгээр эсрэг урсгалаар нь бас явуулж байгаа гэсэн ийм мэдээллийг дөнгөж түрүүхэн бас сошиалаар өглөө. Өөрөөр хэлэх юм бол хятадын талаас нүүрс таталтаа хэвийн горимж хилжүүлээд нүүрс таталтаа аваад эхэлсэн гэж байна. За одоо нүүрсээ буулгаад буцаж байгаа хоосон машинуудыг тэр урсгалаар нь буцаахгүйгээр оюутлахын зам руу шилжүүлж оруулаад оюутлахын замаар буцааж байгаа. Харин буцах игнэгээр нь бол нүүрс очсон машин 2 игнэгээр орж байгаа. Ямар ч байсан бол нүүрс уршаа хил гарах нүүрсний цуваг бол 2 дахин хурдсгаж чадсан гэсэн ийм мэдээлэл өгч байна. За ер нь бол гадаа цагаагаарын нөхцөл байдал нэлээд сэрүүс хандлагатай болчлоо. Хэд хэдэн аймаг сумдад бас одоо өнөөдөр таагүй ийм ноцтой ославарууд гарсан мэдээллийг онцгой байдлын байгууллага бас нийтэд зэрэмжлүүлж хүргэж байна лээ. За мотоциклтэй иргэн нуурын ус цөмөрж осолдсон ийм мэдээлэл байна лээ. За нүүж яваад одоо гол гаталж яваад бас одоо унаа техникээ живүүлж алдсан, гэр орноо юулчихсан ийм асуудал байна. Хэдий хүүтэрж байгаа ч гэсэн энэ голууд бас хантал төвшөндөө ингээд зузаанаа барьж бэхжиж амжаагүй байгаа шүү гэдгийг сэрэмжлүүлээд хэлж байна. За энэ чиглэл дээр бас аймаг орон нутгийн удирдлагууд зарим нь ураг аймаг сумынхаа хэмжээнд мотоцикл унахыг бол түрүүчээс хориглоод хэлж байна л да. Яг энэ үед бол нөгөө мотоциклийн ослууд бас нэлээд нэмэгдэж байгаа ийм хандлагатай. За олон зүйлсүүд байгаа юм. Үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн, за шатхуун нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтийн эсрэг орон нутагт чагсаал зохион байгуулж эхэлж штэ. Увс аймагт өнөөдөр энэ шатхууны үнийн өсөлтийг эсэргүүцсэн машинтай жигсагчдын салбар бол Увс аймагт эсэргүүцэл тэмцэлээ илэрхийлж байна. Харамсалтай нэг л зүйл байна хүүж. Одоо юу ч яриад ард иргэдийн амьдрал ахуйд тулгамдж байгаа ямар ч проблем зовлон бэрхшээлийг тоочоод үүнээс гарах арга замын талаар зөвлөх гээд энэ улс төр гэдэг сэдвт бол дарагдаад юм гарч ирэхээ байлаа. Энэ намуудын талцал, энэ бүлэг практикуудын зодон, энэ нэг юм сандал ширээний нэг юм салтгүй маргааны дороос бол өмдөж гарч ирэх, энийг дийлж гарч ирэх сэдв гэж байхгүй мэн. 13 настай охин бусдад хүчирхийлүүлж маш ноцтой гэмт хэргийн хохирогч золиос болцсон байж байгаа. Энийг эсэргүүцэх гэсэн иргэд олон нийт эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөлд жагсаж дуу хоолойгоо нэгтгэх энэ эрхийг олгосонгүй. Зөвшөөрлийг өгсөнгүй. Баян зүрх дүүргийн шүүхийн гадаа иргэд эсэргүүцэл тэмцэл илэрхийлэх гэсэн одоо энэ сүүлийн үед энэ Баян зүрх дүүрэг дээр ямар асуудал үүрнэж ирэх гэсэн Баян зүрх дүүрэгт биш. Ер нь татварын байгууллагуудын дүүргүүдэд дээр байж байгаа хүн амынхаа тоотой харьцуулсан оронтой баталж өгсөн. Ингээд энэ төр оронтойгоор хангацсан байсан татварын ажилтнуудыг бүгдийн ажлаас нь чөлөөлөд эхэлж байна. Түрүүч ингээ өргөдөл гомдлоо хүргэж авчираад ингээд өгсөн. Энэ нийгэмд бол одоо явах юм байхгүй бол. Уршаа явдаг, үндийдэг, улс их оронд хэрэгтэй ийм зүйлс ерөөсөө яригдах байл. Энэ нэг улс төрийн сэдвүүдэд цэг атахгүй бол энэ нөхцөл байдал засагдахгүй. Монгол улсын их хурл хууль зүйн байнгын хороо хуралдах гад 3 удаа завдаад чадсангүй. Их зүрсэнгүй. Энэ яадаг байнгын хороо вэ? Зунжингаавс хуралдах гэж чадаагүй шүү дээ. Хуралдахгүй шүү дээ энэ чинь. Тэгээд нэг ийм сонирм яриадах юм бүүжээ. Одоо гачин. Өөрөө хэлж ойлгох хүн. Нэрээ яг нөгөө өчигдрийнх шиг явуулаа шүү. За тэгт. Нариулагч битэрийг бариад өгдөө би өөрөө хэлчих. За. Монгол комментэд нэгдэцгээе. Энэ яадгийн гэхэр нэг ийм юм байгаа юм. Улсын хурлын хууль зүйн байнгын хороо хуралдах гад эрцгүүрэхгүй учраас 3 удаа хашилсан. Зөвхөн өнөөдөр 3 ажил. Тэгээ энэ дээр энэ зариг юм энэ дээр энэ хууль зүйн байнгын хорооны даргын тэр юу тайлбар энэ төр өгсөн баг. Ярилцлага энэ төр байх. Юу гэж нэхэр энэ гишүүдийг байнгын хорооныхоо хурал битгий суу гэд дээрээс чиглэл өгсөн гэд. Гэхдээ их хурлын гишүүний дээр юу хийдэг юм бэ? Одоо энэ заргийн сэтгүүлч өнөрөө асуугаад байгаа байхгүй юу?
Гишүүдийг битээ суугаад дээрээс чиглэл төгсөн гэдэг юм а та тайлбар өгөөч. Гэхдээ тэр гайхаад байгаа юм. Гишүүний дээр хэн бийдгийг? Монгол улсын их хурлчин өөрөө төрийн эрх барих дээд байгууллага мөн үү? Их хурлын гишүүнчин халдшгүй бүрэн эрхтэй энэ төрийн төлөөлөл мөн үү? Гэхдээ толгойг үл юм байлгүй. Тэгээд ийм сонин юу болчиход байна л. Одоо ерөөсөө юу харагдж ирэх нь бүлэглэлийн зодон ингэж ширүүлсэнийг л харуулж шít. Өөрсдийн гэсэн үг үзэл бодол байхгүй. Тэгэл хин нэг нь чиглүүлж идэг тэднийхээ конопиг дарж идэг л хүмүүс болсон биш. Байнгын хороо удирдах байгаа хүн яриа сууж байгаа. Маш олон ингэж хүлэгдсэн хуулийн асуудлууд байж байна. Хуралдаж чадахгүй байна бид нар. Тэг ингээ хилцэх дараалалаараа явах гэхээр ингээ орохгүй байна. Одоо тэгэхэд засаг огцруулах асуудлаар төрийн байгуулалтын байнгын оролцоход хэдэн хүн ирнэ гэж бодож байна. Хүн хоцрохгүй орно шүү дээ. Ийм сонирн болчихлоо шүү дээ нэг ийм бүлгүүдийн зодон. За ингэж хэлсэн. За энэ асуудал аянда яригадаад явж байгаа. За өнөөдөр олонний анхаарлын төвд орж гарч ирсэн хамгийн одоо супер сенсац бол энэ байлаа. Ардчилсан нам улс төрийн зөвлөлөө хуралдууллаа. Ардчилсан намын гишүүд бол засгийн газрыг огцруулах хэсэг асуудал дээр байр суурь нэгтгэж чадаагүй байсан. За өнөөдөр улсын хурлын гишүүн Бацандан бас төрийн ордонд мэдээлэл тайлбар өгсөн байсан юу гэж хэлсэн гэхээр засгийн газрыг огцруулах асуудал дээр намын одоо гаргасан шийдвэр өөрчлөгдсөн эсхийг мэдэхгүй. Улс төрийн нөхцөл байдал цаг минутаар өөрчлөгдөж байна. Тэгэхээр өөрчлөгдөж магадгүй гэдэг ийм тайлбарыг өгчээсэн бол ардчилсан намын улс төрийн зөвлөл бол нэгтгэсэн ийм тогтоолоо гаргацсан. Тогтоол гаргаад тамгалаад нийтэд танилцуулчихсан. Ардчилсан намын үндсэн дөрвийн 4-р бүлгийн 4-3-ийн 1 дахь заалт, 5-р бүлгийн 5-15-ийн 1, 5-15-ийн 3, 9-3 дахь заалт, 6-р бүлгийн 6-гийн 2-ийн 4, 6-гийн 2-ийн 6 дахь заалт, улс төрийн зөвлөлийн гишүүдийн сандыг тус үндэслэн тогтоох нь. 1. Монгол Ардын намын дарга хөрсөхийн тэргүүлсэн Монгол улсын засгийн газрыг огцруулахыг дэмжсүгэ. 2. Засгийн газрыг огцруулах асуудлаар улсын хурал дахь ардчилсан намын бүлгийн гишүүд нэгдмэл байр суурь баримталж ажиллахыг чиглэл болгосгоё. Туван. Улс төрийн зөвлөлийн дарга. Өөрөөр хэлэх юм бол хөрсөхийн тэргүүлсэн засгийн газрыг огцруулахыг ардчилсан нам дэмжиж байгаа юм байна. Дэмжих юм тогтоолоо гаргалаа. Харин дэмжихдээ улсын хуралд байгаа 9 гишүүн нэгдмэл байр суурьтай буюу бүгд одоо нэг коноп дараал гэдэг ийм чиглэлийг намаас нөхлөв. За ардчилсан намын 9 гишүүн бол бас тийм үзэл бодлын зөрүүтэй тайлбаруудыг хийгээ яваад байсан юм. Зарим нь буруу гэд. Зарим нь засаг дүрийн доктортой байдал нь бол зүгээр баха зүг байх. За зарим нь бол бүр энэ хоёр хоёлаа хэрэггүй. Их хурлынч тар засгийн газарч буу гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Нөгөөх хэсэг нь бол за их хурлын гишүүдийн засгийг огцруулах гэж байгаа сандыг дэмжиж чинь гэдэг ийм янз янзын байр суурьаас одоо нэгдсэн нэг ийм бодлоготой болчихж байгаа. Ардчилсан намаас бол угаасаа юу гэдгийг олон нийт хүлээх ийм хүлээлт хандлага бол дуусчихжээ гэдгийг л харууллаа л. Ер нь бол ямархуу нөхцөл байдалд хүрж байгаа юм, ямархуу зорилго агуулгахдаа тогтоол гарч байгаа гэдэг нь бол тийм баггүй шигдэж байна л. За магадгүй одоо энэ засгийн газар огцроод дараагийн засгийн газар бүртгэхэд хамтарсан засагт орох ийм тохироо яриад явж байгааг ч үүсэхгүй. Нэг нийгмийг тандаж байгаа бас нэг ийм сэтгүүлч яваар хардах хэрэг байна л та. Ийм. За нөгөө талдаа угаасаа нэг юм сүрх хүчин хэд удаа энэ эрх баригчид засгийн огцруулах асуудлыг оруулж л ирж байвал унгаж л байх нэг тийм улс төрийн тоглолтод явж иж мэд. За ямар ч байсан Эрдэнийн тэргүүлсэн ардчилсан нам их хурлын дарга инх болттой гарав ирлээ. За энэ бол гацаагүй одоо юу гэдэг бодиттой мэдээлэл болоод нийтэд албажаад хүрлээ. Олон нийт дүгнэлтээ өгчж байна. Өнөөдөр мэдээллийн цахим сайтууд, сошиал орчинд бол ийм санал асуулгууд яваад эхэлсэн байл. Иргэд ямар байр суурьтай байна? Ямар хуу нөхцөл байдал харагдаж байгаа хандлага нь юу болж байна гэдэг ийм дүр зураглалуудыг яриад эхэлсэн байсан. Иргэдийн 98% нь нийгэмд шудраг ёсыг шаардаад эхэлсэн. Тэгээс шудраг ёсыг тогтоож чадах хүн инх болтын тэргүүлж байгаа 60 тэрбум фракц юм уу? Хөрсөхийн тэргүүлж байгаа жидүүгийн бүлэг гэд нэрлээд байгаа. Энэ юм уу гэдэг дээр иргэд саналаа өгöd эхэлсэн бэл. 80 гаруй хувийн ийм харьцангуй санал явж байна лээ. Би өдрөөлөг дундаа үзүүлнэ. За дараагийн нэг ийм сенсац бол дөнгөж өдөр төрийн ордонд хэвлэлийн баг хурал зарлаж нийтэд нэлээд сенсацтай мэдээллийг өгсөн улсын хурлын гишүүн Мөнхбаттай холбогдож байгаа. Тэг төрийн хариуцлагатай өндөр албан тушаал хашиж байгаа төрийн төлөө тангараг өргөсөн эрх бүхий ийм хүн хоногийн насгүй хов ярьж зохиол бичиж бол хэрэггүй юм л. Нийгэмд бол маш том айдас гүйцээг төрүүллээ шүү дээ. Яасан гэхээр Мөнхбат гишүүний хэвлэлийн зөвлөхийг нь өнгөрсөн хагас сарын өрөө
тусгай кодтой хаалга бүхий орцондоо үл таних хоёр этгээдүүд боомлуулж тархи болон нүүрэндээ хүнд гэмтэл авсан. Улсын хурлын гишүүн Мөнхбат миний хөрсөхийн засгийн газрыг огцруулах талаар гарын үсэг зурулж эхэлсэнтэй шууд холбоотой гэсэн мэдээлэл хийсэн. Тэгээ өчигдөр энийг ярьсан манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарсан. Өөрийнх нь Facebook дээр бичсэн пост нь энэ үуч. Яг ингэ байж байгаа. Яг аль биесний аяг дээр. Албан тушаал эрх мэдэл хүний амьнаас эрүүл мэндээс үнэтэй гэж үү? Сүртэй юу? Тэг одоо яахараач одоо Мөнхбат гишүүний улс төр зөвлөхийг нь очиж зодож хийдэг ийм захиалгатай юм чи ингээ гайхаад байсан. Тэгээ өчигдөр шөнө улсын хурлын гишүүн миний зөвлөхийг гэртээ орох гэж байхад нь оцонд нь үл таних хоёр хүн халдаж төмрөөр толгойг нь хах зохиж тархинд нь хүнд гэмтэл учруулж араас нь боож нүүр амыг нь гэмтээсэн. Орцонд улсын энэ явдлын дуу чимээнээр нэг давхрын айлаас хүн гарч ирэхэд нөгөө хоёр хүн зугтажээ. Хариуцлага алдсан засгийн газрыг огцор гэж улсын хурлыг тараах гарын үсэг зуруулна гэсний төлөө миний хэвлэл хариуцсан зөвлөхийн амнаас эрүүл мэндэд ноцтойгоор халтсан байна. Албан тушаал эрх мэдэл хүний амнаас үнэтэй гэж үү? Энэ асуудлаар цагдаа тагнуул хууль хяналтын байгууллагад албан ёсоор хандна гэд хандсан чинь нөгөө юу н гараад ирчих. Цагдаа тагнуулаас нь хариу мэдээллийн гаргаад ирүүлсэн бэл. За энэ мэдээлэл нь болохоор энд байгаа. За нөгөөх нь хаана байна хөө? Энэ бас энэ дээр яг энэ асуудалд оролцоодсон нөгөө засгийн газрын хэвлэлийн албанаас бол тайлбар хүргэлцсэн байсан юм аахгүй юу? Тэг зүгээр бүдүүн бараагаар би уншижсэн л да. Нэг томоохон рестораны VIP өрөөнд нь хоорондоо үеэлүүд гэж байгаа шүү дээ. Үеэлүүд хоорондоо муудалцсанаад бол ах дүүсийн хүүхдүүд хоорондоо муудалцснаас болоод нэг рүүгээ ундаа шидсэн. Лаацтай ундаа. За тэр нь цээжин тус газар нь олсон. Нөгөөт нь уурлаад буцаагаад нөгөөтгийг аваа шидсэн, тархийг нагалсан. За би яг албан тайлбараар нь үргээд өгье. Олчлоо гэж. За энэ яг засгийн газрын хэвлэлийн албаны дараагаас нөгөө хөрсөхийн засгийн газрыг огцруулах гэж гарын үсэг зурсан чинь Мөнхбат гишүүний хэвлэлийн туслахыг нь барьж аваа зодчлоо гэдэгт тайлбар өгч байгаа. Цагдаагийн байгууллагын их сурвалжаас цагдаагийн ерөнхий газраас эрүүгийн хуулийн тусгай ангийн 11-ийн 6 дугаар зүйлийн 1 дэх хэсэг зааснаар хэрэг бүртгэлийн хэрэг нээсэн хэргийг ярьж байгаа. За 2018 оны 11-р сарын 17-ноос 18-ыг шилж гишүүний тэгнэг цагийн үед Сүхбаатар дүүргийн 4-р хорооны нутаг дэвсгэрт байрлах Irish Pub-ийн VIP өрөөнд хохирогч Зэн өөрийн үеэлдүү болох им түүний найз болох им нартай орж арх хуваан ууж улмаар хоорондоо маргаж Зэн үеэлдүү им рүү ширээн дээр байсан задлаагүй лаацтай ундааг авч шидсэн нь түүний цээж орчимд онсныг им авч зөрүүлэн шидэж зээгийн толгойг онж хагалж гэмтэл учруулсан болох нь тогтоогдсон сул сэжигдэн имийг 18 оны 11-р сарын 20-ны өдрийн тэг 1 цаг 50 минутанд баривчлал шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 461-р ангид хүлээлгэх өгсөн. Сүхбаатар дүүрэгдэх цагдаагийн 1-р хилтэст хэрэг бүртгэлийн ажиллагаа явуулж байна гэж. Ийм л юм. Ерөөсө болсон процедур ийм л юм. Халсан залуучуудаас гарч ил идэг л хандлагыг ярьж байгаа юм. Тэгтээ тэх ёстой гэж хэлж байгаа юм биш л дээ. Үеэлүүдтэйгээ ууж, жаахан халамцаж, ингээ ширээн дээр байсан задлаагүй коло ч юм аваа шидэж. Тэгээ чиний чээж нь донж, чи буцаагаад над руу шидсэн, миний толгойг хагалсан ийм л зүйлэл байна л. Чи уг нь бараг амар итгэе явж байсан. Кино шиг юм байсан. Ингээл хаварангүй. Бараг л эн чинь бүр нөгөө нэг хошин шиг юм байсан шүү дээ. Бүр хичнээн сүртэй юм. Гэхдээ одоо ийм болцсон бол эн чи яанаа л гэж бодож байсан чи үгүй юм байна л. Зарим юмыг бол бүр арай лаалаач. За мэдээллүүдэд жоохон шуураад явна. Засгийн газрын хэрэг газрын дарга Батэрдний үүрэгт ажилласан чөлөөсөн мэдээлэл олдоод дээр байна. За бас энэ засаг төрөөр бас хариуцлагатай албан тушаал хашиж байгаа хүнээ хамгаалаад аваад үлдэхгүй гэдэг ийм зүйлийг яриад байсан. Ерөнхий сайд хөрсөх албан тушаал эрх мэдлийн уруулан ашиглаж жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн сангаас зээл авсан толбогдуулж хүмүүст хариуцлага тооцож үүрэгт ажилласан чөлөөлсөн. За ингээд ийм хүмүүсийг чөлөөлсөн. Өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга Батэрднийг үүрэгт ажилласан чөлөөсөн тухай их сурвалжууд мэдээлж байна гэж. За Батэрдний хувьд бол эхнэрийнх нь компани төр жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сангийн зээлтэй нэр холбогдсон юм уу? Янз нь. За ийм асуудал боллоо. За нийгэмд бас өнөөдөр нэлээд дуу хоолойн хүчтэй хурж байгаа залуус нэгдэж хэвлэлийн урал хийлээ. Энэ бол нэхүүлийнхэн. Нэхүүлийнхэн энэ төр засгаас шудраг хэсэг нэгж байгаа. Энэ төр засгаас иргэдийн татвар төлсөн мөнгийг хулгайлж идсэн тэр санхүүжилтийг буцааж өг гэдгийг нэгж байгаа. Нэхүүлийнхэн жижиг дунд үйлдвэр гэдэгт яг хамрагддаг жижиг дунд үйлдвэрлэлүүдийг дэмжихийг нэхэж байгаа.
яг ийм өрхийн төвшөнд үйлдвэрлэл явуулж байгаа иргэдэд очих байсан санхүүжилтийг хувааж авсан эхнэрүүд, их хурлын гишүүдийн эхнэрүүд, ээж аав, үр хүүхдүүдийг нь энэ мөнгөө буцааж өгөө гэдгийг шаардж байгаа. Одоо яасан гэсэн чинь энэ нэхүүлийн залуучуудыг бизнесийн агуулгатай гэдэг ийм хандлагаар хардаж гисэн нийгэмд. Тэгээ энэ залуучууд өнөөдөр хэвлэлийн урд гэж нийт мэдээлэл хүргэсэн. Бидэнд ямар ч мөнгөний сонирхол байхгүй. Тэгээ би харж илсэн л да өглөөнөөс хойш фэйсбүүкээр ийм постууд үуч явсан. Энэ жагсаал цуглаанууд бүгд захиалгахтаа болчлоо. Иргэд эвлэлтэнд нэгдэж үг үзэл бодлоо илэрхийлэх хэрэггүй болчлоо шүү дээ. Байнгын хардлага дарамтанд ор. Тэгээ нэгдээч тэмцээч гэд нийгэм шахаад идэг. Дуу хоолой нь болоод төлөөлөл нь гарч ирээд төр үг үзэл бодлоо илэрхийлэхэр зэрэг худалдагдсан, авилгачсан, мөнгө авчиж энэ төр гэдэг ийм нөхцөл байдлаар явж эхэлж байгаа. Машинтай залуучуудыг бас ингэж дарсан. Одоо нэхүүлийг бас ингэх юм байна. Энэ залуучууд бол харин нэг онцлог нь бол бууж өгөхгүй гэж л. Яаж ч гутаанд доромжилж болно. Дулаагийн чинь цааш нь уудалнаа л гэсэн бэл. Ямар ч айгайдс байхгүй. Үнэхээр та нар яриад байгаа шиг тийм зүйл байхгүй учраас. Тэгээ нэг ийм явлаа шүү дээ өнөөдөр. Чи харав. Нийгэмд энэ засаг огцруулна гэсэн усуудыг зохион байгуулалттайгаар балбаж эхэллээ, нүдж эхэллээ. Маш их одоо мөнгө төгрөг төлөөд, төсөвлөөд тэгээд одоо энэ шудраг ёсны төлөө тэмцэж байгаа гишүүдийг шудраг ёс тогтоох гэж зүтгэж байгаа их хурлын даргаыг шудраг ус засгийн газартаа хариуцлага тооцоож байгаа бүлгийн дараагаас хаян хэрваа тэргүүтээ усуудыг намандаг ийм бүлэг аппарат идэвхжчихлээ гэд за тэр одоо юу гэдэг тэр мөнгө аваад энэ мундаг эрхмүүдийг нүдэд байгаа улсуудын тоонд бол чивтээр орсон юм л дээ. Нэг бол бараг л одоо толгоолж байгаа улсууд нь комментийн хоёр гэж би гялалаа гэж хэлэх гэж. Тоож тэр том өндөрлөгт аваачиж тэгээ тоож тэр дээр гаргаж байгаад нь бол одоо баярлалаа гэж. Битээр тэр доор байгаа юм ч гэсэн өгнө. Игэл иргэдийнхаа л үг үзэл бодлыг дамжуулаа сууж байгаа. Тэг би нэг зүйлийг хэлэх гэж байгаа. Нийгмээ хараа. Хүн хардах яах вэ? Нийгмээ л ажигла. Нийгэм чин яаж вэ гэдэгт л дүгнэлтээ өгч. Энэ их хурлыг тараасаа гэдэг хүсэл иргэдэд их байна уу? Засгийн газар огцорсон дээрээ гэдэг хандлага их байна уу? 60 тэрбумынхантай хариуцлага тооцъё. Энэ Монголд шудраг ёсыг тогтооё гэдэг хандлага руугаа иргэд олон нийт давмгаалж явж байна уу? Эсвэл эдийн засгийн ашиг сонирхлоор нэгдсэн энэ бүлэглэлд тахимаа өгсөн дээрээ гэдэг энэ хандлага дээр байна уу гэдгийг тандал та. Би энэ тандсан хандлагуудыг зүгээр өчийг үзүүлж болж штэ. Одоо чинь айкон дээр яг одоо ингээд шууд санал асуулга явж штэ. Энд ороод ингээд үзэлтэй. Хөрсгийн засгийн газрыг бүрэн бүрэлдэхүүн дээр нь огцруулах хаян хэрваа нарын сандыг дэмжиж байна уу гэж штэ. Дэмжиж байна уу гэдэг асуултаар ингээд санал авч байна. 1269 хүн саналаа өгч байна. 1269 хүн саналаа өгч байна. 82.2% нь дэмжихгүй гэж штэ. Тэгээ их хурлын дарга энэ Миогомби инколт гэдэг энэ хүний фракцийг дэмжиж байгаа иргэд нийт массын 16.5% байна. Олонхийнхоо санаа бодлыг сонсоо. Эн чин ардчилсан нийгмийн зарчмаа. Хөрсөн дээрээ буу төрөгээд байгаа шүү дээ. Бид нар ч хөрсөн дээрээ буу. Агаар дээр хитрхи удаа амьдралаа. Утаагаар амьсгалаад үз. Машина өөрөө бариад шатхуу хийгээд үзрээд үз. Хүнсний цагаар ороод талах аваад үз. Нийтийн тээврийн унаанд суу. Хүүхдээ аваад имлэгор. Тэгж байгаа засаг төрөө огцруулах асуудлаа ийм юм яг санал нэгтэй. Тэгээд ийм юм ярмаар байна. Одоо ерөөсөө ямар хандлага бидэнд юу үлдэж ийн гэдэг л зүйлийг бодож хэрэгцүүлмээр байна. Улс төрийн ууган хүчин Монгол Ардын нам төрийн эрх барьж байгаа нам улс төрийн эвсэл 27 жил хинч зүрхлээгүй энэ шудраг ус байдалтай чинь тэмцэж байгаа зарим нэг ийм нөхдүүдийг эргэж боргодог энэ хандлага болмоор байна. Ганцхан зүйл байна. Ганцхан зүйл байна. Би иргэдэг ч гэсэн энэ дээр маш эрүүлэр дүгнэлтээ хийгээсэй гэж бодож байгаа. Одоо энд яаж юм гэхээр зэрэг бэлгээ хүчээ ирж гисэн дэр. Нэгийг дэмжиж нөгөөхийг нь эсэргүүцдэг юм шиг ийм байр суурин дээр авчираа тавьчлаа шүү дээ. Хэн битэрийг тоож хизээ ирж яаж уулцсан? Энэ Монгол төрийн ордон дотор битэрийн барааг харсан хүн байна уу? Ойрын үедлэг би ийшээ зүгдсэн ч үү? Хүрс үхийг дэмжээ линкултыг муулах ямар шалтгаан байгаа юм? Бараг ойрхоноос бараагийн хараагүй тэр хүнд ямар тийм хэрэг вэ? Тэгээ эндээс нийгмийнхаа хандлагыг анзааруулах нэг юм л юм л да. Олоолаа болохын зовлон гэж нэг юм энэ намд нүүрлчихжээ. Харин тийм энэ л хэцүү. Олоолаа болохоор бүгдээрээ нөгөө нэг тэр болон хүнийхээ шунлыг үзэх гэж үнэхээр хүсэхгүй юм. Одоо яг энэ нөхцөл байдлаар ингээ явах юм бол 20 он гэхэд энэ Монгол Ардын намын 64
гишүүн чинь бүгдээрээ сайд болоод үцсэн байх. Эхнээс их буруу явлаа шүү дээ. Бид нар бол засаглалынхаа хэлбэрийг л өөрчлөх байж. Хэрвээ ийм байхгүй төр төвшин байж, түмэн олон амгалан бай гэдэг тэр ерөөд бэлгээрээ амьдрий гэсэн бол их хурл 76 гишүүнтэй шигээ 76 сайдтай л яам байгуулах байсан. Засаг байгуулах байсан. Ингэж байж л нэг одоо ямар учиртай тий. Нэг 76 сайдын оронтой 76 яам байж л эдний хүсэл гүйцэлдэх байж л. Тэгээ энэ зүгээр наргаж инээдэмч зүгээр би юу хэлэх гэж нэхэр зэрэг энэ улс төрийн хүчин, энэ их цэвэрлэгээгээ дэмжээд энэ муухай эдийн засгаар ингээд хэлхэлтчихсэн, энэ муухай бохир мөнгөөр сүлбэлдсэн, энэ маапчдсан тогтолцоог унгаад цаашаа улсынхаа эрх ашгийг нэгт дараа нь намын гишүүд дэмжигчдийнхээ асуудлыг ингээд аваад явах тэр бодлогоо хэрэгжүүлэх юм уу? Эсвэл энэ улс төрийн ууган хүчин 100 жилийнхаа босгон дээр ингээд амьсгал хураах юм уу гэдэг сонголт. Одоо бол ард иргэд бол зүгээр л ингээ ажиглаж байгаа. Дүнгийн чинь бол 2 жилийн дараа тавиад өгнө. Магадгүй 20 жил дахид сэхэхээргүй ийм цохилт авна. Ийм л хандлагыг л яриад байгаа юм л даа. Түрүүн манай сэтгүүлч парламентын сэтгүүлч орж ирээ хэлж байлаа л дээ. Арс нам ямар байр суурьтай байгаа юм бэ гэж. Түрүүн чи нэг мэдээлэл уншлаа шүү дээ. Арс намын удирд зөвлөөс нь гүс зөвлөөс нь тийм шийдвэр гарлаа гэдэг. Тэгсэн чинь хэн төрүүлж орж ирснийг нь одоо юу гэдэг чи улсын хурлаа тараая гэдэг саналыг ингээд яг хуулийн үндслийн дагуу ингээд ороолоод ирэх юм бол сав гээл дэмжинэ. А засгийн газрын огцруулъяд ороод ирэх юм бол сав гээл дэмжинэ гэдэг юм. Одоо ямар нөхцөл байдал үүсэж байна? За. Их хурлын нэр бүхий 27 гишүүн засгийн газрыг огцруулъяд гарын үсэг зураад их хурлын дараагаад төсөлтөө өгцөө. 27 гишүүн дээр чи өнөөдөр албан ёсоор ардчилсан намын 9 гишүүн бол 100% саналаар нэгдлээ шүү дээ. 36. Ингээд засаг огцруулах саналд нэгдэж байгаа гишүүдийн тоо яг 36 боллоо тийм үү? 36 манай их хурлчин бол 76 гишүүн байхгүй байгаа шүү дээ. 75 байгаа. 75. Өмнө нь 39-37-оор шийдэгдсэн. 39-ыг л авчих юм бол тэгээд болтгол байсан л да. Одоо тэгэхээр 38-ыг л авах болж байгаа шиг байна. 38 37-оор шийдэгдэх юм байна. Тий, одоо бол үндсэндээ яг ингээд магадгүй 36 гэдэг ийм дэнсэн дээр л ирлээ л дээ. 36 гэдэг дэнсэн дээр чинь за сонголт одоо бол яаж харагдаж ирэх хэрэг үндсэндээ дүр зураг бол жавхлан гишүүнэд л байна штэ. Одоо яах вэ гэдэг тэр хувьцааны сонголт бол үгүй жавхлан гишүүнийг та нар бол мөн ч их тоохгүй мөн ч их тоошлох гэжсэн дээ. Тэгээ одоо ямар хүн нөхцөл байдал дээр ирүү гэдгийг л хардаа. Тэр яг гацаахгүй тий. Одоо бол яг ийм байдал дотор гэр орондоо харахгүй хэдэн хоног ажил хайж үзлээ, суулт хийж үзлээ. Тэгээд бурхан алдуун дээр гарч үзлээ. Ардын баатар шүү дээ явна. 2016 оны Монгол Улсын их хурлын сонгуульд хамгийн өндөр саналыг авсан төрийн түвшээ юм. Даанч тоогоогүй те. Даанч үгийн дуулаагүй. Одоо өнөөдөр тэгэл одоо ёстой айлыг алдчихж байгаа та хоёр талаасаа. Тэгээ жавхлан гишүүн бас өөрөө бодолтой хүн. Үзэл бодлыг нь би бас гадарлана. Аль талд очиж яаж конопт арах юм гэдгийг зөв төсөөлөл байна. Хилээд юухгүй. Энэ чинь таамаглахгүй маш олон ийм нөхцөл байдал иргэдэг юм байна шүү дээ. Маш олон нөхцөл байдал ингэж өөрчлөгдөж идэг юм байна. Засаг дотор байгаа хүн засгаа унгахыг ихийг үзлээ. Засагт байсан хүн нь миний алдаа таних гэж дүлхийг үзэж байна. Нэг хүний үн цэнтэй төр байхыг харж байна. Нэг хүний үн цэнтэй засаг байхыг үзэж байна. Гэхдээ сонин үзэж ш. Тэгэхээр чинь засгийн итгэхэд бэрх болчихлоо ш. үндсэндээ. Засгийн сайд дээр өөрснийгөө унгаж ирсэн түүх өмнөд нь бас ганц хоёр байдаг юм билээ. 96-аас 2000 оны Ардс намынхан ирэх барьж явах үед 3 засгийн газар огцорсон ш. 4 ерхий сайд гэсэн. Тэр үед чинь нэг тэгжсэн юм билээ. Одоо энэ хууль зүйн сайд байсан цог эдэр дугуй үеийн хууль зүйн сайд цог эдэр чинь дотроосоо тий засгаа унгаж ирсэн юм билээ. Тийм. Тэгвэл цог сайд бол ганцаараа дэмжиж үлдсэн мэт байхгүй юу? Тий. Ганцхан цог сайд яг дэмжиж үлдсэн мэт. Хууль зүйн сайд. Тэгээд дараа нөгөө нэг бүдүүн бүлэг гэж байгуулагдсан шүү дээ. Бүдүүн бүлэг. Аль аль нь олон холог нэг 30 гишүүнтэй нэг бүдүүн бүлэг. Тэгээд тэрэн дээр чинь элбэгдэрж ерхий сайд болоод явхад Мегон биеийн холдыг ерхий сайд болгохын тулд Сүв Батуулд эдэр танхимаас нь гарч явж ирсэн юм билээ. Тэгээд элбэгдэрж засгийн газар нэг унгаж ирсэн. За өнөөдөр чинь нэг цогцлмаа гэд сайд чинь өөрийгөө л одоо би муу ажиллаад байна, би огцрё л гэсэн зүйл хийчих шиг боллоо. Хариуцлага хамт өөрий гэдэг танхимын зарчим ерөөсөө байхгүй л юм шиг л харагдаж байна. Тэгээд нөгөө талаасаа бас ингэж харагдаад байна. За. Нөгөө ерхий сайдыг засгийн газрыг огцруулах гэж гарын үсэг зурж байгаа хүмүүс чинь за нөгөө огцорсон өмнөх засгийн газрын 7 гишүүн. Үгүй ээ. Жидүүд нэр холбогдсон хэд хэдэн 4 гишүүн. За ингээд харагдахлаар муухай харагдах гэдэг юм л да.
Тэгэхээр дундаас нь бас нэг хүн оруулж яал гэж зүтгүүлсэн юм шиг байна. Гүг. Би зүгээр энэ засгийн газрыг огцруулах гэдэг нь үндслүүд байна шүү дээ. Тэр нь сайн ажиллаад энэ нь муу гэдэг имийг бол яриад утга байхгүй. Зүгээр үндслүүд нь юу юм бэ гэдгийг харж байгаа байхгүй. Засгийн газар жидүүгийнхэнтэйгээ хариуцлага тооцож чадахгүй, жидүүд нэр холбогдсон гишүүдтэйгээ хариуцлага тооцож чадахгүй байна гэд жидүүд нэр холбогдсон гишүүд асуудал тавих юм. Гэхдээ энэ яг юу гэсэн үг юм бэ? Гэхдээ ямар нэг байдлаар нэр холбогдсон хүмүүстэй хариуцлага тооцъё гэд ээлжид бус чуулган зарлыг зунжингаа юу үсттэй. Тэгээ зарлаагүй. Нөгөө хууль зүйн байнга ороо өнөөдөр хүртэл 3 удаа хойшилж байгаа хууль зүйн байнга ороо ч зунжингаа ирсээ хүрдүүлж чадаагүй шүү дээ. Би энэ хууль зүйн байнга ороо яах хурддаггүй. Юус ойлгохгүй. Түг байх хэрэгтэй юм эсвэл гэж бодож байна. Тэгээ их хурлын дарга өөрөө тэгвэл энэ гишүүдтэй хариуцлага тооцох субъект нь юм уу биш нэ. Их хурлын дарга гэдэг хүний үн цэнийг улсын хурлын гишүүн оюун эрдэнийх оноо тодорхойлцсон л байлээ л дээ. Оюун эрдэнэ гишүүн бол юу гэсэн гэхээр зэрэг ерөөсөө л инколд гэдэг хүн бол төрийн үнэтэй. Инколд гэдэг хүн бол засгийн үнэлэмжтэй юм байна гэдэг л хандлагыг л хэлж ийн л. Гишүүн болгон янз янзын байр суурь илэрхийлж байна. Засгийн газрыг огцорхон зөв зөвтэй гэдэг байр суурьнд дээрч гишүүд нэгдсэн тийм санал тайлбаруудаа өгч байна. Энэ буруу юм аа. Энэ бол төрийн докторгүй байдлыг бий болгож байгаа юм буруу юм гэсэн ч тайлбарууд өгч байна. Гэхдээ гол асуудал нь юу юм гэхээр зэрэг үндсэндээ инколдын тэргүүлсэн нөгөө 60 тэрбумын бүлэглэлийн чинь эсрэг явж байгаа үйл ажиллагаа одоо үндсэндээ өвдгөлөхөд л хүрж штэ. Одоо бол цэвэр олон нийтийн дэмжлэгээс өөр юм байхгүй. Бусад хэлбэрээр бол үндсэндээ хайрцаглагдлаа штэ. Би бол ингэж ойлгоод байна. Ардсан нам 60 тэрбумын асуудал дээр ямар байр суурь илэрхийлж байлаа. Одоо тэгээд нэгдэж ийн гэсэн үг юм. Одоо тэгээд тэр 60 тэрбумынхаа байр сууриас ухарч ийн л гэж би ойлгох гээд шүү. 60 тэрбумын амьд гэрч дорж зодвий чинь бол ардчилсан нам баг хамгаалтанд авч ирсэн мэт. Ийм тайлбар өгч байгаа. Одоо Мегомиг бол гэдэг энэ хүн одоо за ер нь бол одоо Мегомиг бол гэдэг энэ хүн одоо ямар их тийм том хүн цэнийг асуудал одоо суух ястай юм бэ гэж бодож байна л да. Мегомиг бол гэдэг хүн огцрох үгээс болж Монголын парламент тал үүдэг гэж байна. Мегомиг бол гэдэг хүнийг огцрох гэсний төлөө Монгол Улсын засгийн газар унах түвшиндээ очиж байна. Цагаагийн хэлбэр дөрж гэдэг хүний одоо байгуулсан тэр авторитарын хүндэт өгдөг шударгасан хангалттай үлгэнэ. Тэр манай гэдэг тэр бүлгэлшүүл үнэ. Тэгэхээр энэ их ашиг хүндсэн хүн бүхэн өөрсдөө асуудалд ордог. Энэ их ашиг хүндсэн засгийн газар бүхэн ундаг. Энэ их ашиг хүндсэн хүн бүхэн одоо хуулийн юм хатуу шиг хайчин дондор явдаг. Ийм төслүүд бол үүсдэг юм байл. Энэ хот гэдэг одоо ажлын хууль бус ясны одоо энэ манай бүлгэлийн сүүлчийн цайз болж байгаа энэ хүнийг Монголын улсаас зайлшгүй тулд өөртөө байгаа бүх зүйлийг хийх болно гэж байна. За ингээд их хурлын гишүүн оюун эрдэнэ хэлж байгаагаар инколд гэдэг тодтгол энэ. Өөрөөр хэлэх юм бол Монголын авилгалын бүлгийн хамгийн сүүлчийн цайз гэж. Тэгээ энэ цайз илүү том бат бөх болоод бэхжээд явах юм уу яах юм гэдэг л тийм сонголтыг л ярьж байна л да одоо. Улсын хурал дээр одоо засгийн газрыг огцруулах асуудал ороод ирэхлээр бид нар чинь одоо сүүлийн үед байнга засгийн газар ерөнхий сайдын дээр огцруулсаар хагаад ард иргэд бол процессыг бол сайн мэддэг болсон шүү дээ. Одоо зүгээр хоёлоо яг шанхрууж яаж шогтж байлааг бид нар харсан. Алтан уян гэдэг ерөнхий сайдаа харсан намынхан яаж хүмүүс нь орж ирэхгүй суухгүйгээр бонгож болдгийг бас харсан. За дараа нь тэгээд энэ өмнөх засгийн газрыг бас яаж огцруулсныг бид нар харсан. Тэрний өмнө бас яаж засгийн газруудыг огцруулж ирснийг бид нар бүгд мэдчихэж байгаа л да. Нөхцөл байдал маш тодорхой харагдж эхэлж байна шүү дээ. Ардчилсан нам ивсээд эхэлж байна. За зарим нэг бие даагчд бол бас инколд даргаыг дэмжнэ. Их хурлын даргын талд бол санал өгнө гэдэг ийм байр суурь илэрхийлээд эхэлжээ. Одоо бас яг одоо асуудал орж ирэхэд хэний бие өвдөж хин хаашаа томилтоор явахыг мэдэхгүй. Чи маш олон хүн алгуулчихдаг шүү дээ. Миний мэдж байгаа нэг л зүйл байна. Ингээд асуудал шийдэгдээд өнгөрлөө гэж болтоход инколдын дараагийн инколдын байгууллага засгийн газрыг хөрсөхийн пракс хараад суухгүй нэ л гэдгийг энэ хандлага харуулж байна. Тэгээ хизээ энэ муухай өш онзонгийн төгсгөл дуусах юм мэдэхгүй. Тэгээд энэ өш онзонгийн хамгийн төвхтөний үхээр төрөөрөө тоглож нэгнээс хонц авдаг. Төрөөрөө шүү. Одоо ингэж харагдах гэдэг юм л да. Засгийн газар огцрох бол улсын хурл өөрөө тархаас өөр аргагүй нөхцөл байдалд хүрэх юм байна. Тийм үү. Ягаад тэгэхээр зэрэг одоо 14 хоногийн дотор хаян хэрвээ гишүүний барьсан асуудлыг нь улсын хурл хилцэх ёстой. За хилцээд хөрс үхийн засгийн газрыг огцрууллаа гэж бодъё. 45 хоногийн дотор дараагийн ерөнхий сайд танхимаа бүрдүүлсэн байх ёстой.
тийм улс төр тийм байж чадахгүй гэдэг асуудал бас яригдана. Хэрвээ чадахгүй бол улсын хурл өөрөө таарна. Нөгөө төсөв байна. Төсвүүдээр ерөнхийлөгч хоригд авсан. За төсвийн асуудал ингээд бас хилцэж чадахгүй бол хуулийн хугацаанд нь баталж чадахгүй бол бас л улсын хурл өөрөө таарна. Төвхтэй юм а тийм. Сүүлдээ тэгээд одоо бид нар гэдэг чи одоо чи би те үзэгчд иргэд маань л хохирох гол ийм дүр зураг. Битэрийг одоо үзэгч зүгээр янз янзаар яг энэ улс төрийн дундуур чинь одоо ингээл нөгөө шатгууны үн өснө, махны үн өснө. Би зүгээр олон нийтэд бас нэг тийм ойлголт өгье гэж бодоод байгаа. Улс төрийн их өндөр мэдлэг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол битэр цэвэр олон нийтийнхээ санал бодол хандлагыг л нийтэд дамжуулаад сууж байгаа. Гэхдээ улс төр бол гарцаа байхгүй оролддог юм байна. Хүссэн үсээгүй чи улс төрийг оролдохгүй байсан ч улс төр чамайг оролдоно гэдэг тэр зарчим бол хууль шиг юм. Арга байхгүй өнөөдөр ямар асуудлууд гарч ирж байна. Өнөөдөр яг ингээд засгийн газрыг огцруулах асуудал тавиад хоногийн дараа гэхэд нефт боловсруулах үйлдвэр байгуулж байгаа энэ ажилд орж байгаа санхүүжилтийг хөрөнгө оруулагч тал сааруулж эхэлж байна. Энэ харамсалтай байхгүй юу? Хамгийн хайр юм. Нөгөө хэдэн жил өмхийгөө үнэрлэж байж энэ жил нэг эцсийн цэгийг хадах га зүтгэсэн төв цэвэрлэх байгууламжийн шинжилгээний асуудал чинь саарч эхэлж байна. Ястоо муу мухагаараа дуудуулан барин бусдаас бараг мацаг барьж гууж явж олж ирсэн Улаанбаатарын цэвэр усны хангамжийн асуудал. Нөгөө саарл ус дахин ашиглах энэ төсөл хөтөлбөрүүд чинь энэ мэд чинь ингээд саарч эхэлдэг байхгүй. Дараагийн засаг хөрөлцгийн засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлнэг бол онигоо болно шүү дээ. Доош орно. Өөрөөр хэлэх юм бол бараг дайсныхаа ажлыг хийгээд өгөх гэж байгаа юм шиг харагдана. Хандлага нь ийм муухай хордог байхгүй гол нь. Маш олон асуудлууд ингээд завчуулах ийм л нөхцөл байдал дээр ирлээ дээ. За сэтгэлүүдээс дуулгая. За баг чулуугаар их чулуу гэж мөн чих жинтэй үг юм да. Жавхлан бүгдийг шийднэ. Болж штэ л гэсэн байна. За ард түмний нэг хүний хувьд би засаг доктортой байхыг хүсэж байна гэсэн байна. За одоо тэгээд огцроод чи яахын солихыг сольсон нь болох үү дээ. Солийг сольсон нь болох үү дээ л гэдэг сэтгэл ирсэн байна. Шудраг бүхний эсрэг байгаад үнэхээр их бухимдах юм аа. Хэрвээ шудраг бүхнийг нураах юм бол иргэн хүн би тууштай тэмцэж болно л гэсэн байна. Улсын хурал таасан дээрээ ард түмнийг дэндүүд орд үзэж байна да. Авилгалчид овшоорчж жидүүгийн мансууд үүрсэн газар шүү дээ гэсэн байна. Оюун эрдэнэ гоё бөгөө зөв хэлжээ л гэж байна. Та хоёр минь маш үнэн мөнөөр нь хилээд байгаа штэ л гэж байна. Манан сарниулцгаая. Жидүүгийнхнийг шийтгэж цэвэрлэх хэрэгтэй. Засгийн газрыг огцруулахыг дэмжихгүй байгаа шүү гэсэн байна. Пүүжэ бас сайн ярьдаг болжээ. Алтны дэрэгдэхгүй шаарлнаа гэж. За магтаа хэллээ шүү. Би болоо ярьчлаа шүү. Би за одоо ингэж чи наадах бүлээн зөвшөөрөж чи өөрийгөө алт гэдэг шүү. Шудраг бүхний эсрэг байгаад үнэхээр их бухимдах юм аа. Хэрвээ шудраг бүхнийг нураах юм бол иргэн хүн би тууштай тэмцэж алцах болно шүү гэсэн байна. За ажиллаж байгаа гишүүн ер нь байна уу? Аль аль талдаа холбоо сүлбээ хайгаал амиа бодол гүгээд байгаа юм биш үү гэсэн сэтгэл ирсэн байна. Гацаад байна л гэж байна. За хоёроо баян зүрх дүүрэх заллуулсан иргэдийн талаар мэдээлэл яриач. Цаан чин аймагуудаар хохирсон иргэдийг ихсэд байна шүү гэсэн байна. Шудраг бүхний эсрэг байгаад үнэхээр их бухимдалтай байна. За энэ түрүү ирсэн сэтгэл байна. Биднээс хулгайлж авсан мөнгийг хүүтэй хамт эргүүлж авах хэрэгтэй л. За тэр баян зүрх дүүргийн хохирсон иргэд бас утсаар холбогдсон тодорхой мэдээлэл захиас хэлтэй хургуулсан энэ ширээн дээр байж байна. Би нэвтрүүлэгт цаг гарах үед нь бид бол 7 хоногийн болгоны баасан гарагийг албан ёсоор захидлын өдөр гээд явдаг аа. Энэ хүрээнд ингээд тайлбарлаад хэлсэн зарим улсууд одоо нэг ийм одоо юу гэх юм бэ те алдаа болгоныг бусдад нялцаах гэж амьдрдаг энэ хандлагаас бас зарим нэг иргэд болмоор байгаамаа. Би хаягалж ирсэн захидлыг баасан гарагт тайлбар мэдээллийг нь хүргэсэн эннийхээ төлөө маш их доромжлол амс. Одоо энэ захиан дээр нь хүртэл бичсэн байл. Энэ нэг талын байр суурьд үйлчилсэн энэ. Би алийг ч танихгүй хоёр талын алийг нь гэх юм бэ. Тэгээ ийм байдлаар бас бити ингэж бас иргэд би ер нь олон нийтэд хандаж нэг юм уужих ухаантай бас нэг улс өөртөө асуудал тандаа. Юм л болохоор чи тэрнийхийг уншичаад яхаараа минийхийг уншдаг. Би задлаагүй захиаг бол өөрийнх нь эрх ашигыг төлөөгүй бол тэгэл бит хоёр мөнгө авсан захиалгатай нэг талыг барьдагт болж хуураад байгаа байхгүй. Энэ задлаагүй захиаг би хэнийг нь хаана нь юу байгааг яаж мэдэх юм бэ? Та нарыг бол ил хүрээд ирсэн энд байна. Би уншаад өгнө. 50 л бай гэдэг зүйлийг хэлж байгаа шүү дээ. Тэгээ инглээ тэглээгээд ингээ хүн гүтгэх чинь бас муухай байхгүй. За би нэг жинхэнэ жид үзүүл идэх үү. За энэ бол Монгол жангуум гэдэг нэртэй. Яг ингээд өөрийнхөө фэйсбүүк дээр би энэ хүний өөрийнх нь
хэлснээр нь пост шеэрлээд авсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас дэмжлэг авмаар байна шүү дээ. 20 жил гэр бүлээрээ зүтгэлээ. Үнэхээр туйлдж ийн гэдэг энэ иргэн фэйсбુક дээр өөрийнхөө хийж бүтээсэн зүйлсийг ингээ пост болгоод оруулсан юм. Энэ жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл гэж энийг хэлж байгаа. Тийм их нэртэй их хурлын гишүүн байна уу? Одоо тэгвэл та нарын авсан зээлийг зөвтгөе. Энэ 20 жил зүтгээд маш олон удаа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл хүсээд санхүүжилж авч чадаагүй. Бүх үйлдвэрлэлээ өрхийнхөө хүрээлэлд хийдэг, гэртээ хийдэг. Та нар хараарай. Монгол хүний урахааныг хараарай. Монгол хүний сэтгэлийг хараарай. Бие биендээ бид нар бүгдээрээ хамгийн сайн сайхныг зориулах гэдэг төрн дэмждэг байхгүй юу? Энэ хүнийг одоо тэр баруун чиглэлийн улсууд бол анддаг юм билээ. Баян онгорд байдаг Монгол жангуум гэдэг нэртэй. Хийсэн бүтээсэн бүх зүйл нь ингэ байж байгаа. 20 жил өрхийн үйлдвэрлэл явуулж байгаа. Энэ жижиг дунд үйлдвэр мөн үү? Мөн биз дээ чинь. 20 жил тасралтгүй ингээ ганцаараа гэр бүлэрээ л зүтгэдэг. Ямар ч үйлдвэрээс илүү үйлдвэрлэл явуулж байгаа. Ийм хийгээд хүн юунд орж чадахгүй. Тэгэхэд л одоо жидүүг авч чадахгүй. Баахан хувьцаатай, танил талтай. За тэгээ гадаадын хөрөнгө оруулагч найз нөхдөдтэй тийм хүмүүс л одоо ийм хүмүүсийн өнөр орол зээлийн аваад тогтсон бизнес руугаа чихээд ах юм. Шодраг биш нэрээ. Үүний шогийн гэдэг л нэрээ энэ л баг тий. За хаян гэрмэ толгоосон 27 буюу хор долоогч нар төрийг төвшин байлгаач ээ. Дэлхийд дахин доктортой байдлыг хүсэж байна шүү дээ гэсэн байна. Хаан бака шалгаачаал гэж байна. 5 толгойд бид хэцүү байна шүү дээ. Удахгүй босоход бэлэн байна л гэсэн байна. Телевизээр Гэбек жанжин кино гаргаад өгөөч гэсэн байна. За Эрдэнэ дарга инх болттой гар барьж үнсэлцсэн юм уу гэсэн байна. Сэтгэл устдаад байна хоёроо. Улсын хурл тарахгүй бол Монгол хизээч зөв зам руугаа орохгүй л гэсэн байна. Их хурл тарлаа гэж яах вэ? За Монгол коммент нэрэндээ байгаач ээ. Эсвэл нэрээ солиоч ээ. Комментчүүд уншихгүй юм аа гэсэн байна. За Улаанбаатар цахилгаан төгсүүлж цахилгаан 11 сарын хэрэглэлээ. Шөнийн хэрэглэлээ 700 кВт цагаас бага байхад 100% хөнгөлөхгүй байна. 11 сарын цахилгааны мөнгөний нэхэмжлэл өнөөдөр ирлээ. Шөнийн хэрэглээ 489 кВт цаг буюу 43546 төгрөг гарсан байхад 27889 төгрөгийг нь хөнгөлөөд 15657 төгрөгийг нь төлбөр болгосон байна. Баримт зургийг нь энд сэтгэл дээр оруулах гэхээр болохгүй байна л гэсэн байна. За одоо ингээл нөгөө юу орж ирнэ л дээ. 11 сарын 1-ээс эхэллээ. Өөр төлбөргүй байсан хүмүүсийг шөнийн тарифын хөнгөлөлтөнд амруулсан. За одоо ингээд нөгөө нэхэмжлүүд нь гарч ирээд одоо баахан санал гомдол ирэх л байна. Одоо бийжигнж эхэллээ. За хэд хэдэн гоё гэгээлт мэдээллүүдийг дуулгая тэхүү. За нийслэлийн онцгой байдлын газрын нийслэлийн иргэдийг гамшигаас хамгаалах сургалт арга зүйн төвийн сан техникийн сэлээсээр ган зөрөгт Голомт банк Баласт компаниас 5 хамтаа гэр олгож байна. Нийгэмд бас одоо юу гэдгийг үүрэг хариуцлага ухамсарладаг, нийгмийн сайн сайхны төлөө хөрөнгө оруулдаг энэ байгууллагуудыг бас би алдаршуулан танилцуулъя гэж бодож байгаа. Тэгээ онцгой байдлын аврагчид онцгой байдлаар хаягилж онцгой байдлын одоо туг далбаан дор төрийн мөрдөстөө тангар гөргөө зүтгэж байгаа улсууд бол арга гэрийн амьдралыг 100% орхицсан байдаг игэл баатрууд байдаг шүү. Бидний төлөө зүтгэж яадаг маш олон амийг авардаг, маш олон эд хөрөнгийг гамшигт эрсдэж сүйтгэс нь урьдчилан сэргийлж хамгаалж идэг тэр борходууд бол онцгойгийнхан байдаг. Энэ бол нүдээ олсон тусламж хандив байжээ гэж би бас энэ 24 цаг имэйл сайтын энэ үйл явдлыг нийтэд нэгт нь хүргэх гэсэн юм. За хоёрт нь бас хэлмээр зүйл байгаа юм аа. За Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс өнөөдөр ангийнхаа охины хагалгааны зардыг олохоор хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдийн багш одоо Пүрв Баяр гэдэг эмэгтэй багш байт юм лээ. Хүний эрхийн комиссийн хүний эрхийн төлөө медалаар шагнаж, за хүний эрхийн комиссийнхан ундрал охинд 1 сая төгрөгийг бас хандуулж байна. Тэгээ Монгол Улсын хүний эрхийн байгууллага бас хүний эрхийн чиглэлээр бас доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Бас нийгэмд ийм зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа багшийг, ийм сурагчдыг бас өнөөдөр цаашаа шагнасан энэ үйл явдлыг бас сошиал нэлээд идэвхтэй дамжууллаа. За энэ бичлэг нь бас Facebook дээр залууцэг.com-ийн пэйж дээр байна лээ. Ингээд нийгэмд бол сайхан сэтгэл гаргаад сайн үйл бүтээх гээд төрийн хийж чадахгүй хийх гээд зориглоод явж байгаа маш олон ийм залуучууд, бизнесийн байгууллагууд, төр төрийн бус байгууллагууд байгаа юм. Нэг муухай буруу хандлага юу вэ гэхээр зэрэг нэгэндээ тусалчих гэсэн түмний энэ олонний сэтгэл дээр дөрөөлөөд
буруу гарын нэг ганц нэг нөхдүүдийн бизнесийн зорилго хүртэл явчих юм аа. Одоо өнөөдөр Арслан цэгмэрийн нийтлэлийг үзэгч тав уншаарай. Энэ 6 хүүхэдтэйгээ амьдрдаг нэг өрх толгоос ээжийн асуудал байхгүй юу? ТV8 телевизээр гараад ирсэн юм. ТV8 телевиз анх сурвалжлаад нийтэд хүргэсэн. Тэгээд 6 хүүхэдтэй зутруухан амьдарч байгаа ээж шоучдын гарт байна гинэ. Одоо нөгөө олон нийтийн хандулж байгаа дан саач хянж чадхаа байсан, утсаач ярьж чадхаа байсан. Наанцаан байгууллагуудаас ингээд туслын дэмжих гэсэн дэмжлэгээ ингэж авч хэрэгжилж чадхаа байсан. Онцгойгийнхноос нүүрс өгсөн чинь нүүрсээ хүртэл чадхаа байсан. Нүүрсээ хүртэл чадхаа байсан. Ингээд дансанд нь цугласан мөнгөн дүнг хүртэл бичсэн байгаа байхгүй. Энэ дээр. Энэ 20 хэдэн сая төгрөг цугласан гэж. 23 сая төгрөг цугласан. 23 сая төгрөг цугласан чинь 11 саяар нэг юм хашаагүй байшаа авч өгчөөд хашаа байхгүй байшаа авч өгчөөд ингээд данс мас бүх юм хянаа сууж идэв. Тэгээд энэ хандиваяныг зохион байгуулсан одоо нэг энэ үндсэндээ өөрөөр хэлэх юм бол ядуугаараа золиослогдоод нэг юм эркитүүдийн гарт орчлоо шүү дээ. Тэгээд энэ хандиваяныг зохион байгуулж өгсөн нэг эмэгтэй байгаа. За би энэ удаад нэрийг хэлээд өгөх. Тэр эмэгтэйгээ баг сайн ч таньдгүй юм байна. Энэ ядарсан ээж. Зүгээр танд туслая гэхээр нь баярлаад ингэсэн чи одоо бүр ингээд бүр тэрнээсээ дор байдалд орчлоо гэдэг ингээд тэг ийм хүн дүрстэй юм бас хүний дунд байна гэхээр арай л байгаа үст. Бүгд ийм биш. Би ямар хандлагыг хэлэх гээд нэрэхээр Монгол хүнийхээ төлөө үнэхээр сэтгэлтэй болсон. Энийг би ярэ мэдэрсэн. Өөрийн гэр бүлд өөрийн ахуй амьдралд учирсан тэр зовлон проблем дээрээ би бас энэ төр түмэн гэж ямар агуу хүчтэй юм гэдгийг ойлгосон, мэдэрсэн. Хамт олонтой байхын сайхныг би тэгэхэд мэдсэн. Энэ үнцнийг ойлгоно. Гэтэ энэний цаана ийм юм байдаг байна гэдгийг бас болгоомжлуулж хэлэх гэж байна. Төрийн хийж чадахгүй, төрийн бүр санжиж чадахгүй олон зүйлсийг зүгээр энэ түмэн олон эвлэлдэн нэгдсэн хүчээрээ хийж хийдэж байгаа олон жишээ байгаа юм. Тэгээ энэнд бити юм ухаа хар тээг тавиач л гэдгийг хэлэх гэсэн. Уг нь чааваас эн чи их л том тус болсон юм чинь 20 хэдэн сая төгрөг гэдэг чинь чанга шүү дээ тийм үстэй. Энэ сайхан сэтгэлтэй усууд 23 сая төгрөг цуглуулад өгсөн байгаа. Нэг өрх бол өстой подкит л амьдэрч байна. Энэ ээж бол өөрөө бас тийм баг залуугасаа хөдөлмөрлөөд ингээд бүр хөдөлмөрийн амт үр шимийг мэдэрсэн хүн байлээ шүү дээ. Уг нь бол 6 хүүхэдтэй гэж алдарт их. Тий, алдарт их. За бензиний үн өсөж мөнгөний хашиг унгаж байна. Дагаад өргөн хэрэглээний бараа болон тээвэрлэх зэрэгт маш том зохилт болж байна шүү дээ. Ардуудаа яаж дэвчээж байна вэ? Ямар баян хүлцэнгүй ард түмбэ? 76 эзэнтэй 3 сая мал бэлчих газаргүй идэж уух хүнс үүрх удамгүй ярих түүхгүй боллоо. Төвчээл. За энийг юу гэж байна вэ? За энийг уншиж юу. Байна. За тэд хүн бол бид мал. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг байгаа. За хөлөө бодлоо болгож гарал үүслээ болго толгоогоо зорилгоо болгож за ингээд урчимыг унших гэхлээр ингээд доотлын сэтгэлүүд нь төрж яваад ингээд сэтгэлүүдээ сайхан точин тодорхой бичээд ирүүлвэл өнөөдөр бол яригдж байгаа сэдв томтой байна шүү дээ. Ингэж эвдэрч байгаа байж Монголын төр сургалсан богнууд илэрч төр төвшин болон өшөө сайн үзэлцэх хэрэгтэй гэсэн байна. Хөөе жидүүгээс зээл авсан улсын хурлын гишүүд хэрэгээ хүлээж их хурлаа тараагач ээ. Хүний харийг гайхаад байх юм аа л гэсэн байна. Засгийн газар огцроо их хурл тараа. Чадварлаг нь байраа тавиа. Буруутангийн шийтгэл өгөө л гэсэн байна. Альныхын хэрэг алга. Альныхын яанаа цөмөрөө. Засаг огцрол нефтийн үйлдвэрийг зогсоох байх та. Холцтой шатхуун замаа алдах байх та л гэсэн байна. Нохоо буудахгүй байх та. Золбин нохоо их байна гэдэг. За энэ богд ууланд чинь нөө золбин нохоо устгах ажил явж байгаа гэсэн шүү. За иймэрхүү асуудлууд өнөөдөр ерөнхийдөө нийгмийн сүлжээнд голчилж яригдлаа. Тэгээд цаг маань танагдаад байна. 18 цаг 44 минут найруулагч нэвтрүүлгийг өндөрлөгээд охиогч үзэгчд маань захиан уншгээд загнаад байна. Тэгээ энэ хүсэл хандлагыг л нийцүүлэх гэж хичээж байна. Тэгээ загтал хаягдсан иргэд үзэгчд маань төвчээртэй бай. Би нэг ч загтлыг уншилгүй өнгөрч үзээгүй. Ямар ч байсан тодорхой хугацаанд уншигдаад л явж байгаа шүү гэдгийг дуулгая. За нэгдсэн нийлсэн сан сэтгэлдээ бичсэнд баярлалаа. 5 гараг маргааш 18 цаг тэгтэг минутад эргэж уулзъя. Урайгаа сайхан хэлчихье даа. За. Монгол комментэд нэгдэцгээе. Хаяг томгийн дэвтлэнд өрцөн үед кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээшнэсний бүх хүүхдэд хэрэгэлнэ.